тулгымцаа асуудлын нэг болсон. 2018 онд эрүүл мэндийн даатгалыг хуучин хөдөлмөр нийгмийн хамгааллын яам дээр нийгмийн даатгал, эрүүл мэндийн даатгал хамттай байсан. 2018 онд эрүүл мэндийн даатгалыг тусна гаргахад 500 хүрэхгүй тэрүүн төгрөний төсөвтэй байсан эрүүл мэндийн даатгалын сан. Одоо энэ жил бол 2 их найд гаруй төгрөний төсөвтэй болсон. Өөрөлдвөл энэ хугацаанд 4 дахин нэмэгдсэн мөртлөө яг эмчнэрийн цалин энэ хугацаанд 4 дахин нэмэгдсэн үү гэвэл үгүй. Эрүүл мэндийн үйлчлэгээ 4 дахин сайжирсан үү гэвэл үгүй. Тэгээ энэ хоорондоор энэ 4 дахин нэмэгдсэн эрүүл мэндийн даатгалын сангийн орлогоор одоо бодвол энэ имийн салбар нь байдаг юм уу? Эсвэл одоо тааруухан менежмент хийгээд байдаг юм уу? Эрүүл мэндийн даатгалын сангийн мөнгө гэх нэг л байгаа онцгой төдийгөө сүдий болтол явж байгаа. Энэ нь шимтгэл төлж байгаа бүх одоо хүмүүсийн л уг нь бол мөнгө юм ба. За энэ эрүүл мэндийн даатгалын сан бас хүнд байдалд байгаа нүг нэ. Ягаад гэвэл одоо 2021 оноос хойш одоо эрүүл мэндийн даатгалын сангийн өр маань хуримтлагцаар байгаад өнөөдрийн байдлаар 218 тэрбум болцсон. Үүний гол шалтгаан нь бол одоо ковидыг даван туулахад ялангуяа омикроны давлгааг даван туулахад нэлээдгүй санхүүжилт зарцуулагдсан. Тэгээ энийг хамгийн гол нь эргэж нөхөж ирэх оны төсөв дээр нь тавьж өгөхгүй явсаар байгаад өнөөдөр 218 тэрбумд хүрсэн байгаа. Тэгэхээр бид нэр цаашдаа одоо энэ оны төсвийн тодтгол дээр бол санхүүгийн үйлсвэр тавигдаагүй. Ягаад гэвэл одоо өнөөдөр цаашдаа явуулах шаардлагатай байгаа. Энэ шаардлагатай том төслүүдийнхээ санхүүгийн үйлсвэрүүдийг шийднэ. Ирэх жилийн ирэх оны төсөв дээр энэ 218 тэрбумыг шийдж өгөхөр болсон учраас бид нэр одоо үлдсэн саруудад эрүүл мэндийн даатгалынхаа санхүүгийн зарцуулалт нэн шаардлагагүй тусламж үйлчлэхийг одоо бас санхүүжүүлэхгүй байх. Дээрээс нь хамтын төлбөрийн хувь хэмжээг өөрчлөх зэрэг энэ бодлогын арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлэхээр төлөвлөж ажиллаж байна. Ингээд ирэх оны төсөв дээр энэ хоригдлогцсон өрийн асуудал шийдэгдвэл ирэх оноос эрүүл мэндийн даатгалын сан маань хэвийн үйл ажиллагаагаа явуулах боломж бүрдэнэ. За гэхдээ өнөөдрийн хүртэл одоо 21 оноос хойш энэ 24 оны хүртэл эрүүл мэндийн салбарын санхүүжилт 2 дахин нэмэгдсэн боловч өнөөдрийн санхүүжилт бол хүрэлцээ муутай байгаа. Энэ нь юуг харуулж байна гэхээр ер нь өнгөрсөн хугацаанд эрүүл мэндийн салбар маань ямар бага зардлаар ямар их зүйлийг болгож ирсэн бэ гэдэг нь харагдчихэ. Тийм ч учраас одоо ингээд цаашдаа ирэх ирэх жилүүдэд эрүүл мэндийн салбарт тавигдахын санхүүжилтийн хэмжээг одоо үе шаттайгаар нэмэгдүүлж олон улсын түвшинд хүргэж ин дотоодын нийт бүтээгдэхүүний дороо иж 6% тэнцэх хэмжээний энэ санхүүжилтийг эрүүл мэндийн салбарт тавьжээж энэ гүйцэтгэлийн санхүүжилт маань биелэлээ олж илүү их тусламж үйлчлэх ард иргэдэд хүрэх ин боломж бүрдэнэ. Тэгэхээр ирэх оноос энэ асуудлууд маань үе шаттайгаар шийдэгдээд явах болов уу гэж ингэж харж байна. За ер нь энэ эрүүл мэндийн салбарыг зах зээл шийднэ гэдэг зарчмаар бас хаалж одоо хайж болохгүй нэг жишээ бол яг энэ саний навтикийн асуудал, имийн асуудал. За дээрэс нэмэлт манай орон нутагт бас нэг ийм асуудлыг бас яриад байна. Манай нийгэм бодлогын байнгын ороноос одоо бас маш олон эмгтэг шүүдтэй болж байгаа учраас зарим суман төрөн манай бесинг шүү энэ төр бас хэлж байна. Аптек байхгүй гэдэг. За нөгөөх нь болохоор шүдний эмч ерөөсөө байхгүй гэдэг асуудал. За ингээд одоо хэдхэн хүнтэй суман дээр шүдний эмнэлэг ажилуулад чинь энэ нь бол эдийн засгийн хувьд юу учраас үүнийг бас төрөөс анхаарч үзэхгүй бол Монгол улсын ялангуяа 3-1-ийг бүрдүүлж байгаа хүүхдүүд маань шүдэ эмчлүүлэх гээл аймгийн төв явж ийн гэж бараг байхгүй болчоод байна. Энэ асуудал дээр анхаараач гэж байгаа. Тэгээд эрүүл мэндийн салбар дээр бас өнгөрсөн хугацаанд бид нар нэлээдгүй реформ хийхээр төсөв санхүүжилт эрхцүү орчныг нь гэсэн бас сайжруулсан. Гэхдээ төсвөр бүх асуудал шийдэгддэггүй гэдгийн том жишээ бол манай одоо яг энэ имийн эрхслийн чанарын асуудал болж гарч ирж байна. Тэгээд тийм учраас та бүхэн маань энүүн дээрээ эрүүл мэндийн сайд Мөсөн сайд өөрөө яг ковид үед үнийг хамгийн их мэдэрсэн. Тийм учраас маш их санаачлагтайгаар өөрснөө бас асуудлуудаа удаа дараа оруулж ирээд төсөв санхүүжилт нь болохгүй байгаа мó тогтолцоон болохгүй байгаа мó. Тэгээ энэ бол уг нь бол хурлын гишүүд ингээл энэ төрийн байгууллагыг авчирж ирээл загнаал зандраал шалгаал байж ийж энэ асуудлыг шийддэг.